За цалин бууд өдөр. Захиралтай цалингаа өгөө. За. Ер нь хоцроог шүү дээ захиралаа. Яг бүр. Яа, цалингаа өгч л ямар гоё юм те. За, бусдын цалингаа өгөөрэй. За, сайн байна ээ. Нүгүй юу? Халуус чинь та нар. Түр халууд ч хүрлээ шүү дээ. Шинэ ирж байгаа ажилтан байна. Оо за тээшээ суу. Тэр хамгийн дээд зүйл тэр. Үлэн нэмэнд. Сайн байна. Сайн уу, сайн. За. За. Миний төгс хэд гарсан? 3500. А за тийм бай, тийм. За. Та 3500 баярлалаа минийг. А баяр. Болгомчтой яваарай. Амар өтгөртэй байна. Үй, тэр юу вэ? Хо, зомби! Асаац юм биш үү? Арай халуун байна уу? Тийм үү тийм. Яг маань юм байна даа хөөцөлдсөн. Так шиг сэксрээд нашаа хэлгээ арлаа авлаа. Yeah, yeah. Tippy top in the house. Subscribe дараа мартацгаая.